улсын хурлын дарга хэрхэн гишүүдээ Монгол улсын их хурл үндсэн хуулийн цэцгийн 2015 оны 16 дугаар дүгнэлтийг хүлээн зөвшөөрсөнтэй холбогдуулан хууль зүйн байнгын хороо 2016 оны 9-р сарын 8-ны өдөр хуралдаж Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 32-3-5, 32-7-р заалтад заасан журмын дагуу эрүүгийн байцаа шийдэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх цэцгийн дүгнэлтийг улсын хурл хүлээн зөвшөөрсөн тул иргэний нэхэмжлэгч, хариуцэгч, түүний төлөөлөгчд шүүхийн тогтоолын иргэний нэхэмжлэлтэй холбогдох хэсэгт давж залт гомдол гаргахаас гадна хяналтын журмаар гомдол гарах эрх олох асуудлыг зохицуулсан эрүүгийн байцаа шийдэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Хууль зүйн байнгын хорооноос санаачлан боловсруулсан эрүүгийн байцаа шийдэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ эрүүгийн байцаа шийдэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх хууль зүйн байнгын хорооны санал төгөлтийг хэлэлцэн шийдвэрлэж уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан байдалд баярлалаа.